2020 онд улсын хэмжээний 23,064 гемтрийг бүртгэсэн байгаа. Энэ нь өмнөх онтой харьцуулах юм бол 26.8% буурсан үзүүлэлттэй байна. Энэ бол нийт гемтрийг энэ дотроо гэр бүлийн хүчирхийллийн гемтрийг 1138 бүртгэгдсэн, өмнөх онтой харьцуулахад 153 хэрэгэр буюу 15.5% буурсан үзүүлэлттэй байгаа. Тэгвэл энэ дээр ер нь 2020 оны нөхцөл байдал, энэ дундаа одоо COVID-19 цар тахалтай холбоотойгоор улсын хэмжээнд үлдгдсэн гемтрэг буурсан үзүүлэлттэй байгаа. Харин зөрчлийн тоо бол нэмэгдсэн байгаа. Ягаад вэ гэхээр ихэнхдээ одоо гэр бүл хүмүүс гэр бүлийнхээ одоо хүрээнд гэртээ бас өнгөрүүлсэн энэ хугацаанд, үүнээс гадна бас гэр бүлийн хүчирхийллийн тэр дундаа гэр бүлийн хүчирхийллийн зөрчилтэй холбоотой гемтрэг юм бас тодорхой шалтгааныг бас энэ одоо согтуугаар үлдсэн гэсэн ийм судалгаа байж байгаа. Зүгээр нэг тайлан уншаад байхгүй маш тодорхой хариулт өгнө шүү. 2020 онд үндсэндээ зөрчлийн тоо мэдээлэлүүд бол нэмэгдсэн байгаа. Түрүүн одоо манай ням гэрэл даргын хэлж байгаа нь бол яг гемт хэрэг гэдгээр зүйлчлэгдэж гемт хэрэгээр бүртгэгдсэн гэр бүлийн хүчирхийллүүд бол нэмэгдсэн. За улсын хэмжээнд 2020 онд гэр бүлийн хүчирхийллийн улмаас одоо үлдэгдсэн гемт хэрэг бол 19 онтой харьцуулахад 15.5% одоо өссөн байна. Энэ төрлийн гемт хэргийн одоо 51.3% нь Улаанбаатар хотод, 48.7% нь орон нутгад бүртгэгдсэн. Энэ гэр бүлийн хүчирхийллийн улмаас үлдэгдсэн нийт хэргийн 57.5% нь согтуугаар үлдэгдсэн. Үрчлэн сэргийлэх тал дээр юу хийж байгаа вэ? Тэрнээс өсөд байгааг бол бүгд статистик үзүүлэлтээр нь мэдж байна гэж байна. Тэнд нь тодорхой хариултаа. Урчлан сэргийлэх чиглэлээр бид нар үйл ажиллагаа явуулахд соён гэгээрүүлэх л ажил явуулах ёстой. Энэ бол тэгээ зөвхөн бүх одоо төрийн байгууллагуудын хамтын ажиллагаа чухал.